Нийслэлийн аялал жуулчлалын газар 2025 оны 2 дугаар сарын 15, 16-ны өдрүүдэд Улаанбаатар өвлийн наадам арга хэмжээг Sky Resort цанын баазад зохион байгуулах гэж байна. Энэ үеэр мөсөн сүрийн харвааны улсын аварга шалгаруулах тэмцээн, сонирхогчийн тэмцээн, мөсний шагаан улсын аварга шалгаруулах тэмцээн, сонирхогчийн тэмцээн, сноубордын тэмцээн, параглайдинг буюу уулын шүхрийн хотын аварга шалгаруулах тэмцээн, цасны регбигийн хотын аварга шалгаруулах тэмцээн, уулын цанын сонирхогчийн тэмцээн, мөсөн хан давиралтын сонирхогчийн тэмцээн, кёрлингийн хотын аварга шалгаруулах тэмцээн, гэр бүлийн мөнхө олс таталтын тэмцээн зохион байгуулагдана. Монгол орныхон үзэсгэлэнт өвлийн улирал, ёс заншил, өв уламжлал, дахин давтагдшгүй өвөрмөц соёлтой танилцахын зэрэгцээ шинэ тутам хөгжиж буй өвлийн экстрем спорт аяллын төрлүүдийг сонирхдог хүн бүрийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Нийслэлийн аялал жуулчлалын газар.